OKR Mongolia эрхийг хизээ Монголд авсан бэ? OKR Mongolia эрхийг 2025 оны 3 сард авсан. За. Тий, 3 сард аваад олон улсын master trainer болсон, master coach болсон. Тий, тэгээд одоо OKR International-ийн олон улсын master coach нар маш их байгаа. Одоо Таиланд, Азийн Азийн орнуудад байгаа. Итали, одоо Европын улсууд бас авсан байгаа. Америкийнхан байгаа, Африкийнхан гэд ингээд энэ олон тэр master coach тэй энэ зэрэгцэл явж байгаа. Одоо бас баяртай байна. Энэ бол их том боломжийг хатгасан гэж бодож байгаа. OKR Mongolia эрхийг авчихсан, 3 сард авсан байна. Хэн заах юм? Одоо Монгол хүн заах юм уу? Хэн заах юм? Одоо дэлхийн coach, тэ, дэлхийн одоо зөвлөх хурцаар заах гэж байна. OKR International-ийн гүйцэтгэх захирал. Энэ бол 3 өдрийн дотор явагдах сургалт. Гэхдээ бүр 24 өөр төрлийн одоо аргачлалуудыг сурна гэсэн. За, тэгээд энэ аргачлалыг сурснараа, тэ, тэр дэлхийд дахинд, тэ, амжилттай яваад байгаа энэ байгууллагуудын туршлагаас суралцах нь байна. За, энэ зөвлөхөөс яаж хийх аргачлалуудаа бүр яг боддоор ингээд авах боломж л олдож байна гэсэн. За, үргэлжлүүлээд OKR Mongolia доторх одоо сурагч багш нар Монгол улстай заагаад явна. Монгол улсыг хамарсан энэ сургалт явагдана. Баг багаар. За, бид нэр Google-д очиод ажиллая. OKR аргачлалгүйгээр очиод ажиллая, тий. За, ажиллаа гэж бодоход бид нар чадахгүй, тий. Нэлээд удаан сорно, 2 3 жил ажиллаж ээж тэр энэ аргачлалыг сорно. Тэгтэл бид нар эх орондоо энэ аргачлалыг авах боломжтой болчихж байна. За, дэлхийн дээд дээд сургуулиудад төгсөөд сертификат бид нар авдаг, те, диплом авдаг. За, энэтэй дүүцэх үз 20 30 мянган доллараар одоо бүр замын зардлаа төлөөд очоод амьдраад, те, жилийн за багадаа нэг 15 мянгаас 30 мянга, 60 мянган доллараар бид нар бүтэн жил сурдаг, те. Тэгэхээр 3 хоногийн хугацаанд, те, энэ дэлхийн энэ сертификатыг аваад, те, энийг хэрэгжүүлэх чадвартай болоод төгснө гэдэг бол энэ тэр одоо өндөр өртгийн хажууд юу ч биш л да. Тэгэхээр энэ бол маш алтан боломж. Хэдэн хүнд боломжтой? Ерөөсө 20 хүнд л боломжтой. Одоо 5 сарын 22, 23, 24-нд явагдах сургалт бол 3 өдөр. Тэгтээ лимит нь бол 20 хүн. Тэгэхээр энэ аргачлалыг сурахад, заахад, те, цөөхөн хүнд заах нь илүү их чанартай тэр сургалт болдгоор онцлогтой. OKR Mongolia бүгдийг нь биш, чухлыг нь хэмж.